За, ингээд бид хоёр YouTube channel дээр нээснээс хойш өдгөө бүхэл бүтэн 2 subscribe тай болсон. Баярлалаа та бүхэндээ. Нэг ч видео оруулаагүй байж яаж хоёр sub тай болсон гэвэл нэг нь Тулгаа, нэг нь би байсан юм аа. Ануухагийн Fitness show. Fitness show тий. 3 дугаар улирал. Гэхдээ оролцогчдын хувьд ингээд Facebook-оор явж байхад харсан шүү дээ. Чиний хувьд оролцогчдын хувьд ямар ямар байсан? Цэмбисэн сайхан оролцогч л шүү дээ. Цэмбис би бүр тэгэхдээ тэр нөгөө нэг маргад биш шүү дээ. Маргадаг тийм нэг нүцгэнээр нь Одоо хүсэл биелдэг л юм байна. Баярлалаа, Ануухаа, бас олон хүмүүсийн бас хүсэлтийг биелүүлж байгаа баярлалаа. Олон сайхан залуучуудын тий одоо За, тэр яг хүслийг биелүүлж байгаа. Тос мосоо бас авцсан байгаа, ойрхон авцсан байгаа. За, окей, эхлүүлэх. За. Ерөнхий ивээн тэтгэгч Ханныган. Энэ нэг нэг хоёрыг үзчихсэн үү? Үзэж байгаагүй шүү дээ. Нөгөө зальгийн өнөрөө орж ирсэн. Тэр чинь хоёр нь шүү дээ. Хоёр нь юм уу те? Тэгээд ёстой тамлуулаад байдаг өстой. Яа. Тэгээд л нөгөө урч нь вайн ууцсан гээд л багшдаа зодуулаад. Цөөн хоол мол нууцаар идсэн. Баригдааш. Чи ингээ карманаасаа юм авч. Чи юу хийгээд байгаа юм? Цөөн. What the fuck? Чи миний шоунаас яг одоо зайл. А тий. Тий. Илүү. За, зайл мэж гэдэггүй маа. Гэхдээ ер нь бас гарна шүү дээ. Хатуу үздэг шүү дээ. Нөгөө гадны маф Монголд орж ирж байгаа юм шиг аймар аваас. Яа, стил имиж юм болоо. Тэгээ би ер нь дандаа болохгүй юм ярьдгаараа юм чөтгөрийн эвэр зүүцэн байгаа. Тэгээ миний болохгүй юмнуудыг зөөллөж хэлнэ гээд манай Тулгаа бурхны ийм зүйл зүүцэн байгаа энэ ярьтаа. Гэтэ энэ Тулгаагийн чи бурхан гэж юу байх вэ? Миний бурхан гэж ацар харах тий. Ануужин олон улсын хэмжээний мастер гэж. Пүү за, краш чинь оёо. Утаа нь гараад тий. Йоо. Тэгээ харц марцсан ингээ хараач тий. Гэтэ нөгөө ертөнцтэй эмэгтэй тий манай тий. Эгдүүтэй тий. Эгдүүтэй тийм. Угаасаа лаа маа дээр нэг тийм нэг эгдүүтэй нэг тэнэг юм шиг хэрнээ эгдүүтэй. Гэтэ барьж байгаа өнцөг нь айгүй гоё тий. Зөв өнцгөөс Ямар ч юм нэг хэлдэг. Үгүй бас зөв ч гэж болохгүй. Тэр чинь зөвдөх юм. Санал нийлж байвал зөв гэж л харна штэ. Санал нийлэхгүй бол за бас өөрийнхөө тэр хүний үзэл бодол тий. Ой, энэ хэн? Номи гэдэг штэ. Ямар? Sound of Kiss байсан байхаа. Аа, тийм үү. Дуучин юм би тий. Дуучин жүжигчин. Энэ жүжигчин тал. Аа. Ямар кино гэдэг вэ? Нэг кино нэр мэр нь орж ирдэггүй. Эрдэнэ тунгалах. Энэ оролцогч нар гоё нэг цаанаас нэг тэгээ Монгол төрхтэй тий. Ее! Хоромзон. Энэ чи юу лээ? Чи битгий хооц цэцхэн нутан бандалаа юу лээ? Тий. Би өнөөдөр босоогоороо шээн гэдэг. Тийм шүү дээ. Үгүй нэг хараал нь яваад шүү дээ. Чи битгий хооц цэцхэн нутан бөмбөлээ. Тий. Аймар олон хараад шүү дээ угаасаа. Чи тэр нь бүр аймар явцсан шүү дээ. Цэцэн нутан бүлзээлээ яасан яасан гэдэг. Аа тий. Олон түмний итгэл найдлыг авталгүй дэмжиж чадах эсэхийг Ой. Төмөр замын төмөр замаас орж байгаа бүсгүй. Аа, энэ нөгөө галт тэрэг хэзээний хөдөлсөн гэдэг шиг галт тэрэг хөдлөл гэж байгаа санаа юм байна шүү дээ. Галт тэрэгний юм юм дээр Улаанбаатар төмөр зам дээр очиод зураг авцсан. Энэ нөгөө цэцэгт моментал лийнхаа гэдэг биш үү? Зэвлэн дунд нь хатрия. Юу илээ? Тэр Мино. Дуучин Мино биш үү? Тийм шүү дээ. Тийм мөн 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 биш мөн мөн. Энэний бас өмнөх улирлууд бас галзуу болж ирсэн шүү дээ. Галзуу юу? Комедиан Оли Моли ч юм бүр энд ороод бүр лаасан шүү дээ. Одоо бүр аймар гоё биетэй болсон. Яа, энэ дотор юу байгаа юм бэ нэг? Өөх мөх зүсэх хайч байвал яана. Ташуур буу. Нөгөө цэнхэр бижака тайлцсан байж тээ. Тэглээ штэ гээд аймар догдолсон. Цэнхэр бижакаар олон жил гоёж байгаа доо. Миний шоунд тавтай морь. Одоо тэгэхдээ нэг нэх гоё сайхан объектын дээр биш ардаа төмөр зам Улаанбаатар төмөр замын нөгөө депо байхгүй юу энэ чинь. Тэр засварын цехэд өөрийгөө шинээр зураг авцсан. Гоё гэрэл мэрэл өгөөл гоё болчихсон шүү дээ. Гэрэл мэрэл чи гоё болчихсон шүү дээ. Гэрэл мэрэл өгөөл тэр улаан гэрэл мэрэл гоё орж шүү дээ. Тэр доор гэрэл мэрэл тавьсан тэр дугуйн дотор. Энэ найруулга нь бас хөөрхөн байна тий. Тийм ээ. Тэр нь 100 ярих. Энэ одоо dress code мод нэг юм юу байгаа сте. Тийм ээ тий хөөрхөн. Тураад ингээд жим ингээ хаяад ирэхээр чинь нөө арьс унждаг юм байна л да. Тэнгуут нөө гуашатай ингэж юм давхар явахгүй маягтай тий. Тийм, ер нь арьсыг ингэж өргөх маягтай гэсэн. Өөрчлөлтийн төлөө. Яа, гэхдээ энэ Анухагийн стил имиж нь харагдах секси байдал хага байна тий. Хэд гэсэн дугаартай байсан бай? Цамцан дээр нь хэд гэсэн дугаартай дугаар байсан юм уу сая? Мөөмөл байсан шүү дээ. Энэ таван оролцогчийн оролцогч 6 оролцогч. 6 оролцогч. Түрүүлсэн нэг оролцогч манай Таачих клуб сарын 15 сая төгрөгийн цалинтай бүжиглэх болно. Өөрийнхөө нэг бизнесийнхээ хүний нөөцийг бэлдээд байдаг. А энэ нэг Улаанбаатар төмөр замаас нэг оролцогч авъя гээд те. Бартардсан юм шиг зураг авалтын нарийн Би чамайг тураагаад өгье, чи Японы цехэд манайхыг зураг авалчих. Нээлтийн зураг дээр нэг юм вагон хэрэгтэй байгаа байхгүй юу? Хамгийн сайн шавь байна. Тийм. Мейкап энэ тэр гоё хийсэн юм те. Тийм. Миний осог өрхөө харагч юм. Хийхгүй байх гэж бодож байна. Нөгөө шинэ жилээр л бид нар ийм гоё бодолтой охидууд хардаг гэсэн. Тийм ш, тийм ч энгийн үед харах чаасан гоё юм бэ. Тийм. Аа, хөөрхөн ухаалаг цаг маг гэж авчижээ. Өө байшин тогтоогч юм байна наад чи. Тийм үү? Байшин тогтооно гэн. Сим хийгээл тэгээд байшин тогтооч. Тийм. Арган зайлах майл. За ингээ шорон шаалаа даа гэдэг шиг. Одоо ингээл та хэд хүний гарт орлоо доо. Хүний гарт орлоо. Аа, ойртсон чи айсан гинэ. Чи битгий надаас ай. Хэлмээр нэг санагдахгүй байна. Гэхдээ ер нь өмнөх шоуд ч Ануха чинь загнаа шүү дээ. Ер нь бол хүмүүс юм айдастай болцсон байгаа шүү дээ. Үгүй гэхдээ тийм гараар ингээд шингалахгүй бол ингээл аргадал Тийм. та ингэж гэвэл тэр чинь шоу байгаа яах юм тийм шүү дээ. Бүр одоо жишээ нь би нэг цахилгаан бор охойтой явмаар байгаа байхгүй юу? Бүр ухаа тий. Тийм шүү дээ. Цов би цов гэрэн дээр нь Зээл авахад нэг юм гар ар өргөд зурдаг шүү дээ. Тэр шиг. Нөгөө Unitel-ийн Univision-ийн хэрэглэгч болоход бас ингэдэг байсан шүү дээ. Бага удсан. Баахан хуцас зураал. Чаа халандаа хар дээр хараад байсан. Харц марцаа алж байгаа. Тий. Чи одоо ингэж илээ. Чи Facebook-ээр их солиордог даа гэх. Үсэндээ нэг гоё ингээ гоймон агуулаад тавьсан юм шиг байна. Үсэн үү үстэй. Аа? Үсэн үү? Гоймон. За гоймон гоо. Рамён. Бяцхан зүрх маань ингээд Би зөв юм хийчихв юу хийчихвэ? Харц марцын ширүүн өөрийнхөө тийм зогсолт мөксөлтийн позоо алдахгүй тий. Бүр ийм бос тий. Squid Game-д оруулаа тий. Frontman гэдэг шиг бүр толгойлогч юм. Тий. Хоёр хүмүүс өөр өөртөө ярилцаа. Тэр хооронд чинь гараа Энэ бал нь ямар аймар чанга юм бэ? Түрүүнээ сонгуулж чадахгүйсэн. Энэ бал малын тосолч болоогүй. Гэхдээ энэ нөгөө одоо энэ 3 дугаар season тий. Энэ бол нэлээд сайн хандалт авах байхаа. Яагаад гэвэл нөгөө оролцогч нар нь өөрсдөө сошиалд бас нэлээд хүчтэй хүмүүс шүү дээ. Нөгөө одоо чинь өмнө хоёр дээр Өнөрөөгийн орж явах тэгэл Өнөрөө явах тэгэл нэг юм сурвалжлага хэвлэл мэд сэтгүүл зүй гэдгээрээ ингээд явж шít. А тэгвэл энэ Дөлгөөн чи өөрөө одоо бараг массыг ингээд хэн гишүүн Шууд хоронзон гишүүн гэдгээрээ баталсан байгаа ш. Ингээд баталсан ч гэж бүр танигдсан байгаа ш. Тий. Дөлгөөн гэхээр бараг зарим хүмүүс танихгүй. Тий. Үгүй одоо ингээд ярьж байгаа марж байгаа хүртэл нэг ингээд нэг цаана нэг инээлчих гэлтэй нэг тэнэг юм ярихын хүлээгээл тий. Тий. Чадахгүй гэдэг аймар болсон. Хүний Ер нь гэхдээ энэ дугаар чинь бөө эгдүүнүүд орж байгаа юм байна л да тий. Нас насны эгдүү. Тэгээ хоёулаа хүртэл энэ дээр нь reaction хийж байгаа бас хоёр эгдүүтэй хүн reaction хийж байгаа тий. Аа эгдүү аа. Тэгээ сайн унших хэрэгтэй байхгүй Тий. Үг үсэггүй тий. Тий. Энэ гэрээ хэдэн зүйлээс бүрдэж чинь. Зүйл дотор нь хэдэн анги байна тий. Зорилго тавьсан бол тэрнийхээ Аа га Тэгээ тэр Пэ бөөж мүжийг хараач тий. Аа. Одоо Дөлгөөн яах нь? Цаглаг тий. Тий. Дугаараа Үү гэдэггүй юм уу? Үү гэдэггүй юм. За энд базалт явцсан ш. Үү гэнэ. Хугацаанд бол Тэр нэг ингээл нэг өөдөөс нь инээмсэглээд эрхлүүлээд авахгүй байгаа. Анхнаасаа тий. Анхнаас нөгөө нэг асаашура дагд орч нэг ингээ барилгатай ингэж суус. Тий. Тий. Тэр шиг ийш инээхгүй шүү Анухаа. Инээхгүй тий. Анухаа хамгийн сүүл шоуныхаа сүүлд бараг нэг удаа инээх байх тий. Тий. Бид нар баясаад юун дээр гарсан мэдэхгүй л байна даа. Яах гэж та гар өмсгөө зурлаа. Чангалдан шүү дээ. Одоо мань ми чи ингээд нэг таргалдагчгүй турдагчгүй ийм нэг ингээд сүүлийн бараг 10 20 жил яг л ийм жин дээрээ байгаа шүү дээ. Одоо би чи Би бас тийм шүү дээ ерөөсөө. Тийм тий. За 4 4 гинэ 100 6 сайхан бүсгүүд ээ амжилт хүсье. Тэгэл зарим нь бас нөгөө хүүхд чухтууд бас ингээд төрүүлээл ингээд байсан шүү дээ. Тийм. Энд бол Тэр чи гормоны өөрчлөлт, сэтгэл зүйн өөрчлөлт, хөдөлгөөний өөрчлөлт зөндөө юм нөлөөлнө шүү дээ бас. Машины идэв боллоо. Оо, юу вэ? Таргалж байгаа эрэгтэйчүүдийн хувьд бол би бол шууд тэгнэ. Таргалж байгаа эрэгтэй арчаагүй л. Шууд миний нүд. Тийм шүү дээ. Ер нь одоо бас асуудал хийх А эмэгтэйчүүд бол тэгж хэлэх хэрэг байхгүй л дээ. Тэр чи өчнөө юм байнга л одоо биеийн өөрчлөлт, гормоны өөрчлөлт өчнөө юмд явдаг тийм эмэгтэйчүүд чинь. Эрчүүд гормоны өөрчлөлт гэж байхгүй ч. Таргалааш. Тий. Даврааш шагаад гараа. Даврааш. А нэг инээсэн шүү, инээсэн шүү сая. За ануухай бас инээлээ. Инээдгүй үндэ. Гэхдээ тийм зэвүү инээд байгаа нэг. Шулмын инээдтэй. Та нарыг чангалнаа гэх тэ. Тий. Тийм штэ. Угаасаа ажил нь гоё юм цэрэгжилтийн системтэй Тийм учраас хагас цэрэгжилтийн системтэй явдаг шүү дээ. Манай нөгөө төмөр замаас оролцож байгаа оролцогч бол яалчгүй даваа тал байхгүй. За хэн шантраад явах бол За гайгүй бах уу, нэг аймар шантарч Үгүй гэхдээ 6 хүнээс ер нь бодлогоор бол хоёрын шантрах тийм зохиол байх ёстой. А байгаа гэж юу? Тий. Яаж магадгүй. Нууцаар хоол моол идэж орж магадгүй тий. Тий. Тэгээд нэг уучлалт гуйж муугаад тий. Нэг хасах гэж байгаа юм шиг болоод ингээл. А тийм бас юу байж магадгүй тий. Тийм шүү дээ. Найруулагч нөгөө зохиолын сонирхолтой болох үүднээс. А тэгэхгүй нэвтрүүлгийн бүтэн туршид ингээл дасгалаа хийгээл хөлсөө гоожил дасгалаа хийгээл хөлсөө гоожил ямар ч тийм адал явдалгүй. Шоу биш маргалдах сэдэлгүй болчих шүү дээ. За цусаа хараад одоо ямар ч эхэлнэ дээ. Нүүрний тийм мимик тоглолт сайтай тий. Тий. Хин хоёр энэ маргад Маргад хийсэн 202. 202 тий. Мэдгүйгээ цаанаас инээдтэй байна. Мм гэнэ зүүнээ сайтай юм байна л та. Бараг халуурлах нэг яаж. За ингээд Хоронцон ингээд нөгөө энд шоунд оролцож байгаа нэг контент нь яваад байгаа юм шиг л харагдаад. Харин тий бас. Цаанаасаа тий. Тэн тэн юм ярих гээд байгаа юм шиг тий. Зүүнээ сайтай юм байна. Яа надад загнасан баг тий. Тий яагаад. За өвөө чи. Өвдөгөө чи гэд. За манай хэдийн хамаг цусыг аваа ичлээ. Тэгээд 25 он хүрээд ирэхээр жоохон ядраад идэх болсон билээ. Өө жоохон юм биш үү 25 таа гинэ. 30 таанууд өвөө болчиход байгаа чи 25 таанууд чинь. Би 25 таа байсан шүү дээ гэдэг чинь. Тий. Эгчийг бол байхгүй болгож гин үү. Алтан хумстайгаас эхлээл тэгээд дийслээд бас тэгч та эдтэй билээ гэд. Тий. Инээд болтой тий. Тий. Йоо, бүр хийгээ боддог шээ магадгүй. Би надад мөн бол байна гэсэн нөгөө талын үзэм наачаа л гэж Ее! Аймар тий. Өөр ингээд өөрөө ингээд Тэр хараас ингээд гайхаад байгаа байхгүй. Ингээл бүр ингэ. За энэ чи яг ерөнхийдөө Далайн давалгаа юм хааш. Гэхдээ яг нэг гэж л бас гоё дундаа орж байгаа яриулахгүй бол тий. Нэгэнд бас согдох нэг байх хэрэгтэй шүү тий. Дандаа өөдөхтэй хүмүүс байвал гонь үст. Тэгэхгүй тэгэхээр энэ шинжилгээний процесс хэн үзэх юм ер нь тий. Дунд нь юм нэг даалгавар маалгавар биелүүлэх тий. Эд чинь нэг жингээ үзүүлээгүй байгаа хаа одоо. Одоо ид ид. Тэр ер нь явж явж хамгийн хөөрхөн тэр нөгөө төмөр замын оролцогч юм. Төмөр замын оролцогч бас хөөрхөн. Хөөрхөн. Тийм байна. Тэр нэг Тэгээ маргадсан хөөрхөн л байгаа шүү дээ. Тийм. Тийм маргад яаж юугаараа өөр байх уу гэдгийг бас нэг ингээд юу яагаад вэ тий. Ялгарах гад содон байгаа содон байдлаа ялгараад байна тий. Хувцас дээр нэг ачаар зүгээд. За одоо хамгийн гоё хэсэг. Залуучуудаа бүгдээрээ хүсэн хүлээсэн мөч ирлээ. Одоо тайлах чинь. Одоо оролцогчд маань бүгд хувцаа тайлах гэж. Үеийн найз нөхдөсөө болон Энэ нэвтрүүлэлт оронд чи өөрөө нэгдүгüрт их зориг тийм үү? Тийм шүү дээ. Одоо нэг жоохон жингийн илүүдэлтэй бол эмэгтэйчүүд чи ер нь бол бүгд л Тийм ингээд хэлэхгэр хувцас өмсөөл явдаг шүү дээ. Хэлэхгэр хувцас өмсөөл хамаг бие нуугаал явдаг шүү дээ. Тийм шүү дээ. Одоо эдгээр чи яаж юм? Пөө ингээд ард түмэнд ингээд сайхан ингээд сайхан ч баг. Ард түмэнд ингээд нүцгэн шалдангаараа ингээд гараал зориг болохгүй зориг зориг зориг. Өөрийгөө бас итгэлтэй дараа нь би ямар болсныг хараарай гэдэг нэг тий. Өөр өөртөө ингэж шууд ингэж юу хийж байгаа байхгүй. Тий. Өөрөө өөрийгөө челленж хийж гин. Тэгээ зориг юм чинь мундаг зориг тий. Одоо хоёулаа ч гэсэн нэг ийм шоунд орсон гэсэн бас ингээл нүцгэн Өө барахгүй шүү дээ. Маяглаа ингэж мингээл тий. Ингэж мингээл мөн зөмөө хааз магаал. Маяг л зүгнэс. Гэхдээ би энэ Маргадисмыг энэ инста эдэр дээр дагадгийн угаасаа хоол молоо бас гайгүй яадаг шүү дээ. Эрүүл хоол мол тэгэл. Жин 60 гэж. Хоол мол сая Тэгээ 70 мал идээс буусан байхгүй тийм юм. Гэхдээ одоо гоё булчин мас нөө хөр ингээд инээч бичээд шүү дээ. Хичээл тий. Тий. Хичээлийн инээчих гээд байна. Шүдний аппарат зүүцсэн юм шүү дээ. Шүд мүд нь Маргадын хувьд болохоор мөн адил нүүрнийх нь зүүн талын доошоо цамц ерөнхийдөө Бүр ингэж харуулах юм уу? Тийм байна тий. Бага байгаа байна. Хүзүү доошоо Пүүх энэ чинь сонин юм байна. Ингээ арьс ингээд ингээ явчихдаг юм тий. Тийм байна. Би бас ингээ харуулаад edit яаж байгаа. Тийм л юм тий. Одоо ингээ арьсаа төгсөлж яхаас. Хүмүүс дээрээ нүүрний хэлбэр заасан Японоос Энэ гуашанд явах юм шүү тэгээд. Гуашагийнх нь эмэгтэй юм тий. Арьсын Мина 64 гэдэг чинь гайгүй. Энэ өндөр нь яаж гарах гэжгүй. Өндөр нь гарахгүй тий. Яг энэ жирэмсний л юм байна л даа. Одоо энэ дээр гэц мэдсэ битгий татаарай та нар. Байгаагаараа сайхан байж ел гэж загнасан байх даа. Зааварчилгаа өгсөн ч юм уу. Амар байна. Ээ хямарч. Ясаа? Хямарч эмэгтэй хүн байх. Хэцүү юм шиг. шиг. Хэмээ гомдсон юм үнэхээр өөртөө. Хэмээ. Хэндээ гомдохонтой өөртөө л гомдоно гэнэ. Амар шимж юм. Харин тийм эзэм шиг. Бүр нөгөө жингээсээ болоод даун болоод тий. Сэтгэл санаа даун болоод өөртөө итгэх итгэлгүй болоод тий. Гудамжаар ингэж бөгсөө хаяж явах тийм итгэлгүй болоо шүү дээ ер нь. Оролцогч Гаваасүнгийн Эрдэнэ дугуй. Жин 84.8 мг. Цельсийн тойрог 117.5 см, 80 дээр өгнө. 114.5 см, өгзөмний тойрог 113 см. Өөрхий бас нэг жоохон нөгөө ингээд нөгөө ичээд байна тий. Харц нь бол яг ингээд ичээл байна л даа. Тэг яг өөрсдийгөө өөрчлөх челленжд орж байгаа учраас. Хоронзон гишүүнээ бас нүцгэнээр нь харах нэ манайхаан. Эрхэм хүндэт монголчууд анхаарлаа нааш нь хандуулаарай тун удахгүй бид бүхний үзэх дуртай Хоронзон гишүүн маань нүцгэн өө биш шүү дээ. Нөгөө 83.5 гэдэг чинь нэлээ өндөр 83.5 гэхээр бас гайгүй юм биш тий? Гайгүй. Чи нэлээ өндөр метр бараг 70 гарan байсан шин. Метр 75 болчих. Өөртөө итгэлтэй тайван 31 санал. Тэгээ энэ хүүхэн нэлээ булчин мөнгийн нас нас нэмэх байхаа. Тийм тий. Энэ зургааг шууд миссийн тэмцээнд явуулахгүй тий 40 45 хоногийн дараа. Энэ хүүхэн бол нэрээ миссийн юмд бол орохоор болох юм өөрчлөгдвөл тий. Тий. Өндөр бие хаатай. Өндөр тий. Сагс магс тоглодог байх уу гэдэг. За ичлээ. За бас нүрээ тоглолт хийнэ. Нэг загналцсан хүчийг Харин тий. Яагаад инээлэхгүй байгаа юм бэ оролцогчдыг? Харин маань уг нь уухт. Гэхдээ одоо энэ Хоронзонг бид нар ийм түүхэн кино минон дээр харуул айгу сонин байх тий. Буухгүй шүү дээ. Буухгүй тий. Түүхэн кино мино. Сүхбаатар жанжины эхнэр мэхнэр болсон тоглож байвал. Яг гэхдээ тийм энэ инээдмийн кино байвал яг болох л. Тий тий. Аа жиг дараагийн дугаараас гал гарах юм те. За одоо жиг нэг ууртай царай, хөлстэй царай, Нус нулимстайгаа холбоотой. тий. Өө бүр ардаа. Камераас нугаж байгаа хэвтэж шít. Юунд арчаа бурхан минь. Йоо. Яа. Анугач бас л олон дэлхийн Ази дэлхийд бас л медаль авсан бас л хатуу самар штэ. Хатуу самар тий. Харьцахгүй тий. Ануухагийн хувьд бас даачин бүсгүй тий. Өөрийгөө дайчлаад ингээд олон тэмцээн уралдаанд ялалт байгуулад цом медалийг аваад тэрнүүдээ үргэлжлүүлээд бусдыг бас ингээд inspire болгох тий. Ингээд урам зориг өгөх ийм шоу моо хүртэл хийж ийн гэдэг чинь. Өөрөө санаачилж хийсэн санаачилч байх болно. Дайчин мундаг дайчин. Тэгээд чинь дарилцаа марилцаанд орох. Ер нь нэм хөдөлгөөнтэй тий. Хөдөлгөөнтэй амар олонний төвд байдаг тий. Тэгснээ бас нөгөө тайчих клуб бас ажиллал. Ажгаар наа тий. Аа яагаад болохгүй гэж тий. За гэтэл залуучууд чи яагаад чадахгүй гэж гэдэг нэг юм бас юу өгч хүмүүст мотивац өгч. Тийм шүү дээ. Залуу минь. Яг одоо ийм балай юм үзэж сууж байхаар наа сабаа дараад лайкаа дараад тэгээд турник байвал турникэн дээрээ эсвэл гарч гүйлтийн зам дээр ч юм уу гарч гүй. Яг одоо бас өөрийгөө цэнгэл вакус.. Subscribe дарахаа мартаваа. Тэгээд тийм шиг гарааг хүрчвэ. Аа шоо. За дараагийн бичлэгээр уулзцгаая. Түр баяртай. YouTuber-чтэй.